Доор өгүүлэх түүхэд хүн төрөлхтний эсрэг Япончуудын хийсэн аимшигт нүглийг өгүүлэх болно. Дэлхийн 2 дугаар дайны он жилүүдэд Хятадын зүүн хойд хэсэгт хийм бактериологийн зэвсгийн туршилт үйлдвэрлэл явуулж байсан Японы 731-р отрядын асуудал сүүлийн жилүүдэд гадаадын эрдэмтэн судлаачдын анхаарлыг ихээхэн татах болж энэ чиглэлээр судалгааны ажил багагүй хийгдэх болсон. Энэ нь хүн төрөлхтөнд дайн, алан хядлага, үе олноор нь хөнөөх зэвсгийн аюул занал хийсээр байгаа өнөө үед өнгөрсөн дайны түүхийг нягтлан судалж, түүхэн сургамжийг хүн төрөлхтөнд ухааруулан сануулж, дэлхийн ертөнцид инх тайван байдлыг тогтоох дайн зэвсгэлийн аюулыг зайлуулахад чухал ач холбогдолтой юм. 1932 онд Токиод ах Японы армийн цэргийн эмнэлгийн сургуульд хижигээс сэргийлэх судалгааны танхим байгуулж, цэргийн эмч хошууж Широ Ишигээр удирдуулсан Японы армийн хийм бактериологийн зэвсгийн судалгааны ажил эхэлсэн байна. Улмаар 1933 онд Японы цэргийн эрхтнүүд Широ Ишигийн боловсруулсан зүүн хойд Хятад дахь бактериологи судлалын суурин газар байгуулах саналыг зөвшөөрч, тус салбар ангийг нэн даруй байгуулан Ишигигээр удирдуулахаар шийдвэрлэв. Ишигигийн боловсруулсан үзэл баримтлалаар болоо Япон улс бактериологийн дан хийснээр ялалтанд хүрэх бөгөөд энэхүү бактериологийн зэвсгийг турших үйлдвэрлэхэд нүсрэх зардал хөрөнгө мөнгө тоног төхөөрөмж шаарддаггүйгээс гадна богино хугацаанд дайсны хүн ам цэргийг олноор нь халдварлуулан амьд хүчний ихээхэн хохирлыг үзүүлж байлдах чадварыг нь алдагдуулах боломжтой байв. Энэ нь мөн чанартай ашигт малтмалын нөөц хомс Япон улсын хувьд хийм бактериологийн зэвсэг нь маш ашигтай хэмээн үзсэн юм. 1933 оны 8 дугаар сард Харбин хотын Нангангд тойрогт хижгээс сэргийлэх ус түгээх квантуны аримгигч бактерийн туршилтын ангийг нууцаар байгуулав. 1936 онд Японы эзэн хааны зарилгаар Хятадын зүүн хойд хэсэгт Японы хуурай замын цэргийн бактериологийн зэвсгийг бэлтгэх болон дэлгэрүүлэх хоёр нууц ангийг байгуулав. Үүний нэг нь Харбин хотод байгуулсан хижгээс сэргийлэх квантуны цэргийн хэвтэс бол нөгөөх нь Чанчун хотын малын хижгээс сэргийлэх квантуны хэвтэс байв. Эдгээр нь хэдийгээр хижгээс сэргийлэх гэсэн аятайхан нэртэй боловч үнэн хэрэгтээ бактерийн зэвсгийн нууц туршилт явуулах онцгой объектууд байлаа. 1938 онд хижгээс хамгаалах ангийг өргөтгөн 2000 хүн 8 хэсэг болгон хуваасан бөгөөд 1938 оны 6 дугаар сард Японы квантуны армийн удирдлагын шийдвэрээр Харбинд цэргийн онцгой бүс байгуулж бактериологийн туршилтын төвийг тус хотоос 20 км-ийн зайтай газарт шилжүүлэн байрлуулж Манжийн 659-р цэргийн анги гэж нэрлэж байгаад 1941 оноос Манжурын 731-р цэргийн анги гэсэн нууц нэрийг өгсөн байна. Японы армийн хийм бактериологийн зэвсгийн судалгаа туршилт үйлдвэрлэлийн гол бааз болох 731-р отряд ийхүү байгуулагдсан юм. Энд ойролцоогоор 3000 орчим хүн ажиллаж байсан бөгөөд Японы ян судлалын тэргүүлэх эрдэмтдийг татан авч ажиллуулж байв. Энэ отрядын дотроо бактери судлах, бактери турших, хижгээс сэргийлэх, ус хүргэх, бактери үйлдвэрлэх, эмчлэх зэрэг 8 хэвтцтэй байв. 1940 оны 12 дугаар сарын 2-нд Японы эзэн хаан Хирохишигийн гаргасан зарилхийг үндэслэн 731-р отрядын харьяанд 4 салбар ангийг зүүн Хятадд байгуулав. Үүнээс гадна зүүн хойд Хятадд байрлаж байсан Японы армийн анги салбарууд бүгд өөрийн гэсэн бактерийн судалгаа хийх хэсэгтэй байсан бөгөөд тэдгээр нь 731-р отрядтай маш нууц харилцаатай түүний шууд удирдлагын доор ажилладаг байж. Түүнчлэн Япончууд бактерийн зэвсэг үйлдвэрлэх томоохон бааз заводыг Чанчун, Бээжин, Нанжин, Гуанжу зэрэг хотуудад байгуулсан төдийгүй Сингапурт алс дорндод бактериологийн дан явуулах томоохон сүлжээг бий болгож чадсан байна. Ийхүү Японы цэргийн эрхтнүүд дэлхийн 2 дугаар дайны жилүүдэд зүүн хойд Хятадд хийм бактериологийн зэвсгийн судалгаа туршилт үйлдвэрлэлийн бүхэл бүтэн том систем байгуулан томоохон хэмжээний бактериологийн дан явуулах бэлтгэлээ хангаж эхлэхэд байв. Японы армийн 731-р отрядад хийм бактериологийн зэвсэг нянг судлах, өсгөн үржүүлэх, хадгалах, нөөцлөх, эмчлэх туршилт судалгааг явуулж бактерийн зэвсгийн гол түүхийд болох халдварт өвчин нянг гарган авч дайны зорилгоор ашиглахаар их хэмжээгээр нөөцлөн бэлтгэж эхлэв. Бактериологийн дан явуулах даалгаврыг эмнэлгийн албаны дэслэгч генерал Широ Ишигийн удирдлагад 731-р отрядад оногдуулсан байна. Бактериологийн дан цэргийн ач холбогдлын талаар генералын үгийгээ сэрүүлбэл бактериологийн зэвсэг хэрэглэснээр халдлага нь өндөр үр дүнтэй. Артиллерийн буудлахын үед энгийн металл нь тодорхой хэсэгт тодорхой объектыг зөвхөн устгах бөгөөд шархатсан цэргүүд түргэн илааширж иргэн жагсаалтан орно. Харин амьд ням бол өөр хэрэг. Хүнээс хүнд хөдөөнөөс хотод хадснаар өсөн нэмэгдэж байж болох бүх охирлыг учруулна. Түүнээс гадна ням бол хүний бие эргэтэнд нэвтрэн шингэснээр удаан хугацаанд үлчилж үхлийн хувь нь өндөр байх болно. Нянгийн халдвар авсан хүн эдгэрх нь ховор.
Мөн ашигт малтмалын нөөц хомс Япон улсын хувьд бактериологийн зэвсэг нэлээд ашигтай. Энэ зэвсэг бол томоохон цар хүрээтэй туршилт боловсруулах, үйлдвэрлэхэд нүсэр тоног төхөөрөмж шаардагдахгүй. Бүх ажлыг эмнэлгийн судалгаагаар хасвчлах боломжтой. Иймээс зардал их гарахгүй. Артеферийн сумнаас бактериологийн зэвсгийн ялгаа нь амьд хүчийг игшин зур хөнөөх чадваргүй ч нян дүүргсэн бөмбөг нь хүн амьтны бие бялтрыг удаанаар хөнөөх чадвартай. Сумыг заавал үйлдвэрлэх шаардлагагүй. Зүгээр энгийн эд зүйлс болон хуванцар сав гоо сайхны хэрэгсэл, хүнсний зүйл, ундаа, хүнсэнд хэрэглэх мал амьтдад халдвар тараах, түнчлэн агаараас нян цацаж болно. Эхний давталгоо заавал олон хүнийг устгах шаардлагагүй. Цөөн хэдэн хүнд халдвар тараасан байхад нян үржилснээр зорилгодон хүрэх болно. Хэмээн генерал Иши санал болгож байж 731-р отрядын лабораторид тахлаас гадна хижиг булчин задрах тахал, хамуу, цусан суулга, татрам, бомб, сүрье зэрэг халдварт өвчний нян үржүүлэн судалж байсан юм. Энэ отряд сард 300 кг тахлын, 500-аас 600 кг хүртэл бомбын, 800-аас 900 кг хүртэл гидсний хижиг болон цусан суулга, 1 тонн хүртэл булчин задрах тахлын нян үйлдвэрлэж байсан баримт бий. Эдгээр нянг нохоо бүс зэрэг бичил биетнүүдэд халдварлуулан хадгалах, улмаар тэдгэрийг эсрэг этгээдийнхэн хүн ам газар нутаг, цэргийн дунд хаях замаар халдварлуулахаар төлөвлөж байж, зарим баримтад дурдсанаар тус отрядад асар их нянг хэрэглэхэд хязээд битнэр хадгалж байсан бөгөөд 731-р отрядад нян халдварлуулсан харахны тоог 3 саяд, нохоо бүсийг 300 кг-т хүргэх тушаалыг Японы армийн удирдлагаас өгч байсан байна. Эдгээр бактерийг дайны үед артеферийн сум болон минийн дотор хийж буудан тараах, бактери бүхий бөмбөг онгоцоор хаях, бактерийн халдварыг бэлчээр булаг шанд, агаарт тараах зэргээр хэрэглэхээр төлөвлөж, мөн ийм арга замаар бактери халдварлуулах туршилтуудыг хийж байсан нь тогтоогдсон юм. Японы армийн удирдлагын шийдвэрээр 731-р отрядад үлдэж байсан хамгийн том гэмт хэрэг бол амьд хүн дээр туршилт хийж байсан явдал юм. Тэд дайны олзлогдсод хоригдол эзлэгдсэн орон нутгийн ард иргэдэд энэхүү туршилтанд ашиглаж байсан ба эдгээр хүмүүсийг банц хэмээн нэрлэж туршилтын материал болгон ашиглаж байв. Тэд янз бүрийн хувилбараар амьд хүмүүс дээр туршилт хийж байсан ба тухайн хүнийг үхэн өгтсөн нарийн судалж, тухайн нян хүний биед ямар хугацаанд хэрхэн нөлөөлж, ямар нянгаар халдварласан хүн хэрэг хэдий хугацаанд хэрхэн үхэж буйг наривчлан судалдаг байж, хэрв тухайн хүн бактериар халдварлуулахад үхэлгүй эдгэр бүл дахин туршилтанд оруулах бөгөөд энэ отрядад туршилтанд орсон хүн хизээч амьд гарч байгаагүй тухай Токиогийн болон Хабаровскийн цэргийн шүүхийн материалуудад дурддагдсан байдаг. Японы армийн 731-р отрядад 1939-с 1945 он хүртэл 6 жил орчмын хугацаанд 3000 гаруй хүн туршилтын банз болон амь насаа алдсан гэсэн баримт бий. Энэхүү отрядын үйл ажиллагаа нь Японы арми дэлхийд дахныг байлдан эзлэх, юуны түрүүнд тухайн бүс нутгийн улс орнуудын эсрэг явуулах дайныг амжилттай дуусгахад чиглэгдэж байв. Квантуны армийн командлагч Ямада 731-р отряд гол нь зөвлөлт холбоот улс түнчлэн бүгд наримдах Монгол ард улс, Хятад бусад улс орнуудын эсрэг явуулах бактериологийн дайнд бэлтгэх зорилгоор эмхлэн байгуулагдсан хэмээн Хабаровскийн шүүх хуралд мэдүүлсэн байна. Бактериологийн дайны стратегийн энэ тэргүүний зорилт нь сөргөлдөгч талуудын цэрэг зэвсэгт хүчин хүн амыг устгаж, газар нутгийг нь эзэгнэн захирах хэрэгсэл болгоход оршиж байв. Энэхүү аимшиг дайны овоо хараанд хамгийн түрүүнд өртсөн улсуудын нэг нь бүгд наримдах Монгол ард улс байсан нь өнөөдөр нэгэнт хэл ботсон юм. Японы арми 1939 онд бүгд наримдах улсын зүүн хэл хязгаараар халтанд автодж халах голын дайныг өдөөсөн. Энэ дайны явцад Квантуны армийн удирдлага Монгол зөвлөлтийн арми эсрэг бактериологийн зэвсэг хэрэглэхийг санаархаж, энэ талаар тодорхой төлөвлөгөө боловсруулан түүнийг гүйцэтгүүлэх оролдлого хийж байв. Энэ талаар бүгд наримдах Хятад ард улсын судлаач Жаю Сян бичсэн дундад Аз улсыг түрэмгийлсэн Япон цэргийнхний хөлбөмбөрт явуулсан хордхийн дайн хэмээх номонд тодорхой өгүүлсэн байдаг. Мөн бүгд наримдах Хятад ард улсын өвөр Монголын өртөд засах орны хөлбөмбөр аймгийн Шин Барага зүүн хошууны судлаач Бодончууд Цэавид Номон хааны дайн номонд энэ тухай дурдсан байдаг. Дээрх судлаачдын бичснээр Квантуны армийн командлагч халах голын дайн ихэл мэт халах голын районд бактериологийн дайн хийх төлөвлөгөө зохиосон байна. Хэрвээ дайны явцад өөрсдийн цэргийн байдал хүндэрсэн тохиолдолд зөвлөлт холбоот улс болон бүгд наримдах Монгол ард улсын зэвсэг хүчний эсрэг дараах 3 аргаар бактериологийн зэвсэг хэрэглэхээр төлөвлөсөн байна. Үүнд бактерийн нян агуулсан их бууны сумаар дайсны фронтын шугам болон гүнд буудаж нян тараах, халдварт өвчний нян бүхий нохоо бүс агуулсан бөмбөгийг байлдааны онгоцоор халах голын баруун эрэгт хаяж нян тараах, амиа золиослогч ангийг нууцаар явуулж халах голын баруун эрэгт гарган худаг гол усны ихийг нянгаар хордуулах. Энэ зорилгоор үлдсэн газрын зурагт бактериар хордуулах гол усны их худаг нуур цөөрмийг нэг бүрчлэн тэмдэгдсэн байв.
Түүнээс гадна бидний мах цусны тасархай Монгол хүмүүс энэ аимшигт харгас туршилтаас гадна үлдээгүй нь одоо нэгэнт тодорхой болсон боловч чухам аль нутгийн ямар усны хичнээн хүн өртсөн бүрхэг хэвээр байна. Бүгд найрамдах Хятад ард улсын Харбин хот дахь 731-р отрядын музейд Японы бактерийн туршилтанд орж амнасаа алдсан зарим хүмүүсийн нэрсийг бичиж мөнгөчүүлсэн байдаг. Тэнд Жамбал анчин Пунцаг Дашхимэх 2 монгол хүний нэр байх бөгөөд тэднийг 1944 оны 3 дугаар сард Баргын нутаг дахь цагаан өртөөнөөс баруун тийш 12 км зайд байдаг нэгэн тосгоноос Японы цагдаа нар барьж 731-р отрядад хүргэж өгсөн байдаг. Энэ мэтчлэн олон монгол хүн тэр дундаа Японы ноёрхолд байсан баргуудаас цөөнгүй хүн энэ отрядын туршилтын золиос болсон байхыг үүсгэх аргагүй. Тэгвэл дайн дууснаас хойш 13 жилийн дараа болсон нэгэн үйл явдлын талаар энд дурсахгүй өнгөрч болохгүй. Дайн дууснаас хойш 13 жилийн дараа 1958 оны 8 дугаар сарын 17-ны өдөр Токио дахь Тама оршуулгын газрын бүсэд оршдог Борчин чулуу үйлдвэрлэх үйлдвэрийн тасалгаанд нэгэн үйл явдал болов. Энэ өдөр Пимфаны нөхдийн нийгэмлэг буюу 731-р отрядад дагалдан суралцагч гэж байсан Япон залуусын анхны уулзалт болсон бөгөөд анхны дагалдан сурагчдын 22 нь цугларсан байв. Отрядын дагалдан сурагчдын хувьд Иши дайны дараах жилүүдэд юу хийж байсан тухай янз бүрийн цурхал сонсож байв. Зарим нэг нь Америкийн аримтай хамтран бактериологийн зэвсэг боловсруулж байгаа тухай. Нөгөө зарим нь Америкт хадгалагдаж буй 731-р отрядын архивыг зэгцэж байгаа. Өөр зарим хэсэг нь Солонгосын дайнд бактериологийн зэвсэг хэрэглэх ажиллагааг удирдах байгаа гэх мэтээр цурхаж байв. Харин Иши өөрийн биеэр Пимфаны нөхдийн нийгэмлэгийн уулзалтанд оролцсон байна. Иши 731-р отрядыг үүсгэн байгуулах үндэслэлд тайлбарлахдаа Япон улсыг аврахын тулд байгуулагдсан эрдэм шинжилгээний байгууллага юм. 1927-оос 1930 онд тагнуулын улс даалгавраар би Итали, Герман, Франц, Орос улсад очиж Япон улсын талаар ямар сэтгэгдэлтэй байгааг тандах зорилготой байсан. Гэвч тэнд очиод би Японы ард түмнийг устгах хэрэгтэй. Япон үндэстэн бол хамгийн их гай хорлол гэдэг үгийг газар сайгүй сонсдог байв. Тэр үед дэлхийд дахныг цагаан арьстан удирдах болно гэсэн үзэл бодлын давалгаан бүх дэлхийгээр нэвт тархсан байсан бөгөөд Япон сэтгэлээрээ баян эрдмээр ядмаг байсан цаг энэ нөхцөлд Японыг аврахын тулд манай отряд байгуулагдсан юм. Их орноо аврах 731-р отрядад аль пааснараа та бүхэн бахархах ёстой гэж би бодож байна. Би цаг нь ирэхээр энэ тухай дайын дэлхийд зарлах болно. Учир нь яллагч Кинан Исигийн отряд цэргийн гэмт хэрэг үлдээгүй гэж хэлсэн. Бидний ажлын үр дүнг дайсны гарт оруулахгүй байх талаар сонор сэрэмжтэйгээр Кинан ажиглаж байх хэрэгтэй. 3,000 хүний амийг хөнөөсөн тэрээр гимшиг шинжгүй Ишигийн отрядад аль пааснараа та бүхэн бахархах ёстой хэмээн мэдэгдэж байв. Тэр мөн урдын адил банз бол хүн биш. 731-р анги отряд бол их орноо хамгаалахын тулд энэ бүхнийг хийсэн хэмээн аимшигтай үйлдэлээ цагаатгаж байсан юм. 731-р отрядыг Шири Ишигүүгээр төсөөлөх аргагүй. Энэ отрядад аль пааж байсан хүмүүсийн ихэнх нь Широ Исиг дайны бурхан хэмээн өргөмжилж байв. 731-р отряд бол эзлэн түрэмгийлэх дайны хөрсөн дээр ургуулсан онцгой хортой ургамал байсан юм. Харин тэр ургамлын цэцэрлэгч нь Шири Иши бөгөөд тэрээр багагүй хүч хөдөлмөрөөр зарцуулсан байдаг. Түүгээрчвэл баруун генерал Иши бактериологийн зэвсгийн судалгаанд ашиглах үн цэнтэй материалыг холбоотнуудтай өгч байж шудрах шүүхээс мултарч чадсан нэгэн. Дайны дараах жилүүдэд хүмүүсийг амьдаар нь тарчлан завааж туршилт хийж байсан эмч нар Америкчуудын тусламжтайгаар гисгэлээс сугран үлдэж хангалуун амьдарч байв. 80-ад оны хэвлэлийн мэдээгээр отрядад ажиллаж байсан 450 судлаач эмч нар хожим нь Японы эрүүл мэндийн шинжилгээ ухаанд өндөр алба хашиж явсан гэдэг. Энэ сэдвтэй холбоотой нэмэлт мэдээлэл маргааш орой TUUH.MN сувгаар нийтлэгдэх болно. Бэлтгэгдсэн бичлэгүүдэд таалагддаг бол та бүхэн таалагдж буйгаан илэрхийлээд миний бичсэн ихрүүд хэмээх сэтгэл зүйн трейлер зохиолыг худалдаж аваарай. Хэрв худалдаж авмааргүй тэгээд бас бичлэг нь таалагдаад байвал зүгээр л энэ сувг дээр subscribe дарахад болно.